Самцхан үзэгчдээ бид нар өнөөдөр нэвтрүүлэг тээж очноор Монголын орчуулагчдын эвлийн тэргүүн орчуулагч Онгийн Чин баяртай ярилцахаар урьж ирээд байна. Сайн байна уу? Та сайн явж ирсэн үү? Наа сайн байна. Сайхан намарч байна. Сайхан намарч байна. Та чи их орносоо яваад нэлээ их удчлаа да. Тийм би яваад одоо 4 жил орчим болцоод ирлээ. Тэгээд өмнө нь яг 1994 онд Москвагийн утга цохилын дээд сургуулийг төгсгөж ирээд сони хэвлэл тэгээд одоо номынхоо ажил уран бүтээлийнхээ ажил руу ороод ингээд явчихтал бас нэг тодорхой хэмжээний хугацаа өнгөрөөд эртэл ахаад нэг жоо өөрийгөө ч юм цэнэглэлмээр шинэ эрчүүч авмаар тий санагдсан. Тэгээд ингээд судлаад исэн чи ер нь буцаад Москва руу явуулц зүгээр юм шиг санагдаад тэгээд Москвагийн хэвлэлийн сургуульд аспирантурд явах боломж гарсан. За энэ боломжийг мэдээж яаж алдах уу гэдэг ингээд гэр бүлээрээ явах шийдвэр гаргаад маш богино хугацаанд шийдээд явсан. Сүүлийн жилүүдэд манайхны хандлагыг хараад хахаар хэвчлээ одоо хятад юм уу эсвэл барууны орнууд за тэгээ нөө тэтгэлэг сайн өгдөг өөр бусад орнууд л доктор магистрийн сургалтанд их явдаг гэж л та бол харьцангуй завсралцсан байсан нэг харилцааны бас гүр нь бол чадсан. Тэг ер нь миний бас эмзэглэж явдаг сэдвэлтэй Орос Монголын харилцаа 20 оноос хойш ингээд жоохон хөтөрсөн. За энэ бас эргээд энэ хоёр орны хүмүүсийн нарсаг харилцаанаас гадна соёл урлаг уран зохиолд нөлөөлсөн. Орсын уран зохиолыг одоо хойшоохоо болсон ч юм уу те уншихаа болсон ингээд адал явдалтай зохиол, шар хэвлэл, барууны утга зохиол руу өөр ирэхгүй төр хаалттай байсан нэг юм чинь цатаад хүмүүсийг оролцсон шүү дээ. Тэгэд ингээд нэг тодорхой хэмжээнд нэг 10 жил яг юм их те 2000 он хүртэл яваад 2000 оноос баг байгаар эргээд бид нар чи юу болчих вэ? Нөгөө Орсын уран зохиол, дэлхийн уран зохиолд эзэлж байгаа байр суурь нь юу вэ? Нөгөө нэг хойшо тавигдсан байсан манай хотчлын орчуулж байсан сайхан сайхан арманууддаг эргэж ин нэвд хөлдрүүд маань хөгжөөд ирэхээр хэвлж ирсэн. Тэгээд ингээд Достоевский, Толстой, Чеховын бүтээлч гэдэг юм ингээд энэ хэд маань ингээд гараад одоо хүртэл өнөөдөр эрэлттэй уншигчд нь бол хөлөөсөр авсаар шинээр одоо зохиол бүтээлүүд нэвлэлийн газруудын өсөлтөөр орчуулагч нар орчуулж өгөөд уншигчдын гар дээр очиж байна. Тэгээд эндээс юу харагдаж байна гэхээр сүүлийн 10 жил, 15 жилийн дотор бол Орсын утга зохиол унших одоо тэр сэргэлт бас бий болж байна гэсэн юм ажиглалт дүгнэлтэнд өөр ирэх гүрч байна. За энэ дээр бол тодорхой хэмжээний судалгаа хийгээд 3-4 жил болоод Эрдэмийн зэргийн бас сая 6 сарын 5-нд амжилттай амгалсан хэл өчгийн ухааны доктор гэсэн юм цол авсан. Тэгэд энэ бол улс тийм амархан олдог л дээ. А яг цаана бол Оросд бас их ашигтай юм би хийсэн юм санагдав. Юу гэхээр тодорхой хэмжээнд намайг тэтгэлгээр ураад сургасан боловч 1941 онд Монгол улс Кирилл үсгэс шилжснээс 2017 он хүртэлх энэ 77 жилийн зөвхөн Монголд тэвлэгдсэн Оросын уран зохиолыг судалж тэрүүгээрээ би эртний ажлаа бичсэн. Тэгээ энэ бол маш их материал одоо маш их их сурвалж баримт түүхэн баримтуудаас гадна энэ Орос Монголын номын сангууд за мэдээж интернет их сурвалж за бусад ном зохиолоос ингээд шүрдэт ерөнхийдөө Монгол төр социализм коммунизм намчрахсан ийм орчуулгуудыг орхиод 400 орчим нэлен тийм сонгодог талтай орчуулагдсан гэж үзсэн зохиолуудын чагсаалтыг гаргасан төрлөө бүх орчуулсан гон сар за сарын чи нэг зохиолч орчуулагч хэвлийн газар хэвлсэн он гэдэг нь Орос Монгол дээр бүх юм аа гэдэг харьцуулснаар хийсэн. За энэ бол манай төв номын сангаас яг хуу гаргасан архивын баримт бас гол төшөц тулгуур болсон боловч манайх нь бол царамсалтай сүлийн 90-ад оноос хойш номын санд өгдөг давгаруу ном өхөө байсан. Тэгэхээр Монголын одоо энэ номын зах зээл дээрх номнуудын судалгааны ажил орхигдоод үндсэндээ хаягдсан гэж болно. Та тэгвэл өөрөөр хэлбэл хөрш орных нь судалгааны яг тэр баазыг аягүй сайн хийгээд өгсөн байх гэсэн үг шүү дээ. Ер нь бол тийм боёны ажил бас хийсэн. Монголд хэрэгтэй гэхдээ Оросууд бүр илүү хэрэгтэй. Оросуудад хэрэгтэй. Тийм ер нь бол өнөөдөр ингээд бид нар чинь сууж байгаа. За ямар зохиол Монголд орчуулагдсан юм бэ? Орчуулагч нар судалгаа хийдэг, хэвлэлийн газруу судалгаа хийдэг шүү дээ. Ингээд тэгэхэд яг орчуулагдсан юмнууд нь бүгд гараад ирцэн байхгүй юу? Тэг энэ бол маш том одоо үнт одоо юу гэдэг олдор гэдэг шиг
мэдээлэл. Энэ мэдээллээс ингээд тулгуурлаад Монголд одоо ямар зохиолчд ямар номнууд орчуулсан, ямар ном орчуулах шаардлагатай юм те. Хэдэн удаа хэвлэгдсэн ч гэдэг юм уу. Ингээд нарийн мэдээллүүдийн хөөх юм бол бас их сонирхолтой юмнууд гарч ирнэ. Тийм. Тэгэр нь бол Оросын уран зохиолын Монгол дахь энэ хөгжлийг гарахаас гадна тэр эрдэмтэн ажилт бол гол нь Оросын 20-р зууны хоёр том зохиолч юм. Гурван одоо нэлээд Лубхи Арманыг бас орчуулсан. Би бас яг танаас энийг асуух чинь лээ. Таны над дуртай байгаа Оросын утга зохиолч нь нэг харьцангуй киноны плит шиг хурдан зарагдаад байдаг бүтээгдэхүүнээс илүү харьцангуй тийм оюуны оюунлаг хүмүүст зориулагдсан бүтээл байхгүй юу? Ер нь бол яг тэгж бодож байна. Ягаад гэхээр угаасаа миний өнөөдөр 2001 оноос хойш томтой ингэж орчуулга дээр сууж 17-8 жилийн дотор орчуулсан ном зохиолуудаас харахад гүлгэний борлуулалттай ном нэгч байхгүй. Би өнөөдөр мөнгөний төлөө явсан бол аль болох гүлгэтэй орчуулахад хэлбэр юм ном барьж авах боломжтой л байсан. Үг хэлэх нь амар. Оо тийм тийм. Тэгэхээр яах гэж дандаа ингэж хүн уншихад ойлгомжгүй үлэсч гэдэг юм уу те. Одоо энэ чивэнгүрч гэдэг юм уу энэ одоо зөндөө номнууд байж болно. Төрдөж байна. Тэгвэл одоо үзэгчэд ингэж очоо. Чинбаяр аспирантурд сурж байхдаа яг тэр үнэхээр топ гэж хэлж болоод байх. Ямар гурван зохиол дээр ажиллаад бэлэн болгоцсон бэ? Андрей Платоновын Чивэнгүр гэдэг арман байгаа. За энэ арман бол 1929 онд хэвлэгдсэн боловч 1988 он зөвхөн өөрчлөлтөө хийсэн. Хаалттай нийгэмд Сталины үед 20-той байсан юм. Тэгээд ацаар 88 онд Дружба народ ус сэтгүүлдэр цувралаар гараад 89 онд охин нь амьд ахудаа авах арманыг хэвлүүлсэн. Тэгээд 89 онд бид нар Горкийн сургуульд 9 сарын 1-нд элсэж орж байхад зохиолч маань өөрөө 9 сарын 1-нд төрсэн байдаг. Яг бид нарыг эсэж ордог тэр жил манай сургуулийн одоо дээд курсынхний жигүүрийн гадна талын одоо тэр гудамж тэрийн бол одоо цэцэрлэгт гудамжны тал дээр Андрей Платонов энд ажиллаж амьдарч байв гэсэн ханийн одоо дурсгалын самбарыг босгосон юм. Тэгээд би энийг олон жилийн дараа энэ зохиолыг орчуулахаас өмнө бодож байхдаа тэр Платоновын самбарын гадна очиод анх аспирантурд очиод зурга ахуулж байхдаа эргцүүлээд бодсон чинь их тийм түүхэн он цагийн хувьд хугацааны хувьд заавал би орчуулах хэрэгтэй юм шиг надад тийм мэдрэмж төрсөн. Тэгээд энэ мөрөөдөлтөө автаад ер нь зохиолоо орчуулахын тулд зохиолчоо бас судлаа шүү дээ орчуулагч юм. Тэгэхээр Воронежд амьдарч төрж исэн учраас 27 нас хүртэл амьдарч исэн. Воронеж руу нэг өдөр гараад тавьчихсан. Хамгийн түрүү эхлээд тэр сайхан хөшөө байдаг. Тэр хөшөөн дээр нь очиж, тэр хөшөөг ягаад чим тэрүүгээр явж байгаад нэг өдөр гурав тойрсон байдаг. Бүр ингээд алсуур тойрох. Тэгээ манай Улаанбаатар шиг жижигт тэр цомхон хот байсан л та. Тэгээ тэнд бол мэдээж орсон юм. Алдарт яруу найрагч бас л тухайн үед цөллөгдөж явсан. Осип Мандельштам мас хуулаад амьдарч байсан. За Самуэль Маршак хүүхдийн зохиолт тэнд төрж өссөн байдаг. Маршакийн үлгэр үү? Тийм, тийм. Их мэтлэнгээр ер нь тэнд одоо Иван Бүүнэн байж Нобелийн шагналт Воронеж их. Гэл ингээд л ярих юм бол аюу олон тийм түүхэн алдартай хүмүүсээ ингэж өшөөг нь одоо ядаж босгож мөхчүүлсэн байдаг юм байлаа. Аа ер нь бол угаасаа Орос орн чинь Пушкинаас ахуулаад олон сайхан зохиолчтой тэг Москва олонгой дээр одоо төвөр бол маш олон зохиолчдын яруу найрагчдын хөшөөнүүд байдаг. Мэдээж манайх нь сгаар атсан гэсэн мэдчил байгаах та. Хоёрт гуравтх нь ямар зохиолууд байсан? Андрей Платоны Чивэнгүрийг орчуулсан. Тэгээд энэ маань 20-р зууны хамгийн оншиход хэцүү орс хэлнээс орчуулахад амаргүй. Түүхтэй үг хэлэхтэй. Түүхтэй үг хэллэгтэй ийм зохиол гэж ярсууд үздэг судлаач. Тэгээд дэлхийн 14 хэл дээр өнөөдөр орчуулагдсан байдаг. 89 оноос хойш 30 жилийн дотор. Тэгээд тэрний 14-т хэл нь Монгол улс болсон. Азас Япон Солонгос хятад хэл дээр бас тэг Япон дээр гараагүй Солонгос хятад хэл дээр гарсан байсан. Дараа нь Саша Соколовын тэнгүүдийн сургууль 73 онд бичигдсэн зохиол, 80 онд бичигдсэн Чонхо Арманыг бас одоо зохиолчихын
утга цохиолын төлөөлөгчөөр дамжуулаад гэрээгээ хийгээд албан ёсны зохиогчийн эрхийг аваад тэгээд бас л энэ зохиолууд маань нэлээ уншихад ярихтаа бас л хүн ойлгоход хэцүү. Өөрөө ч хэлдгээр борлуулалт муутай байж болох юм уу? А гэтэл Оросын өнөөдрийн хамгийн гайгүй сайн яваад зохиолчдын 90% нэг ч байгаа. Соколовоор одоо соколовыг зохиолоор одоо амьдарч түүнээс одоо судалж өөрийнхөө зохиолуудыг одоо бичгэд ашиглаж исэн, ашигладаг гэсэн юм юу? Судалгаа байдаг тийм. За та орчуулчлаа. Таны бүтээлийг хэвлэх, гаргах. Тийм. Тэгээд ажил юу болов? Номоо Монгол төвлүүлээд Москвад 2 удаа номынхаа нэлтийг төгсөн сургууль Горки дээр хийсэн. Тухайн үед манай Монгол улсаас Орос улбаны сууж исэн элчин сайд Банзэрэгчийн дэлгэр маяг ирж оролцсон Платоновын чивэнгүүрийн нэлтэн дээр нэр хүнд бүхий хүнд зохиолуудыг барьж авч байгаа нь бол Монголын утга зохиол орчуулга чансаа бол гайгүй байгаа юм байна. Өндөр түвшинд байгаа юм гэсэн иймэрхүү юм яригдаад. За тэгээд мэдээж энийга би зүгээр орчуулад хэвлээ зархтаа биш. Хажуугаар нь хамгаалж байгаа эрдмийнхээ ажилд 3 дугаар бүлэгт орулсан. Өмнө орчуулж ирсэн 2009 онд орчуулж гарсан Джеймс Джойсийг Улисс тийм ээ. Бас модернист арма. За тэгээд Моби Дик, Херман Мелвиллийн цагаан халимны тухай кинон бас онцны телевизэр дээр гарч ирсэн. Гэх мэтлэгээр энэ номнуудтай яаж холбогдсон Платоны чивэнгөр. Энэ 3 арман дээр Монгол цус, Монгол хүний тухай, Монгол дөрүүд гарч ирээд исэн байхгүй. Тэгээ энийг би орчуулагчийн хувьд ингээд тус тус нь судалсаар хагаад нийлүүлээд судалгааныхаа ажил дээр нэлээд тийм томоохон зай эзэлсэн юм. Нийтлэл бичээд эрдэм шинжилгээний өгүүлэлээ бас Орсын тэр вакийн одоо дэд аттестацийн зөвлөлийн хүлэн зөвшөөрөгдсөн сэтгүүл дээр нь хэвлүүлсэн. Гэтэ таны Москвад ах 4 жилийн хугацаанд бас нэг ажлыг, амжуулсан ажлыг асуухгүй дуртахгүй өнгөрч бас болохгүй. Тэр бол харьцангуй сүүлийн үед жимэн бүдгрээд исэн Горки нэрэмжит утга цохиолын дээд сургуульд Монгол боловсон хүчний бэлтгэх ажлыг сэргээж шин шатанд гаргасан. Тий, яг хөө тэгэд угаасаа Горки сургууль дээр үед бол зохиолчдын ивлийн нэр дээр ингээд шалгарсан уран бүтээл залуучуудыг эсвэл одоо нэлээд нэртэй зохиолчдыг дээд курсд нь мэрэгчлээчлүүлэх юм аягаар явуулдаг гэсэн. Одоо нийтдээ төгссөн 60 гаруй хүн байж байгаа. Үндсэн болон дээд курсыг. За 94 оноос хойш энэ ингээд жим тасраад тэгээд дундуур нь ганц нэг хүмүүс ингээд дээд курсд яваад ингээд за тэгжэтэл яг хөөр би нэгэн зохиолчдын ивлийн шугамар яваад тухай үед ингээд улсын зардлаар, хоёр улсын зардлаар ч юм уу ингээд яваад ирлээ. Энэ бас ачийг хариулах хэрэгтэй гэж бодож байсан. А дээр нь энэ одоо сургуульд ийм юм заадаг, энийг одоо эзэмшчих юм бол бас очиод Монголд хэрэгтэй юм хүн болох юм да гэдэг утгаар нь орчин үеийн залуучууд, зохиолчд, яруу найрагч, орчуулагч нарыг бас мэрэгчлээчлүүлээсэ, сураасаа гэсэн ийм хүсэлтэй байсан. Яг хүн өөрөө сурхаас гадна бас өөрөө л бусдыг бодно гэдэг бол илүү ажил байх гэж зарим хүмүүс бодож болох юм. Гэхдээ би бол яг энийг орчуулагчдын эвлэлийн одоо тэрүүн их хөвөр дээр нь бас Монголын зохиолчдын эвлэлийн өдөр зөвлөлийн гишүүн тухайд бас байсан. Тэгээ энэ одоо өөрөө хариуцлага гэдэг юм уу? Энэ хүрээндээ бас их ухамсарлаад энэ залуучуудаа хэлсүүлэх тал яг хөвөрөө хөөцөлтэй сургалтаа холбогдоод ингээд багш захирлуудтай яриад. Тэгээ ерөнхийдөө Оросын Росатрудничество гэдэг одоо манад салбар нь ирцэн ка гэдээ байж байгаа. Энд жил болгон манайхаас 500 хүүхэд Оросод сургаж байгаа шүү дээ. Энэ дотор ингээ ороод явуулъя гэсэн чинь бидний хувьд болохоор зөвхөн босрлын яамны шугамар тэдний одоо харьяанд байдаг ихтэй сургуулиудад томилт өгдөг, тэтгэлэг өгдөг. Горкийн сургууль маань соёлын яамны харьяа учраас хасагдаад байдаг. За тэрний зовлон би өөрөө анх амссан л та. Тийм учраас хувьд ирээгүй надад ягаад ч юм хөвлийх сургуулийн хувьд илгээсэн байсан. Тэгээ нэг явуул явуулна зөвхөн бол болноос гэсэн баг. Нодлон жилээс эхлээ дээд курст манай хүүхдийн зохиолч Наран Цэцэг, Наран Баатар, мөн зохиолч Арын Нарч, Дулан Сүрэнгур сурах юм бол сонирхолтой байна гэдэг. Ингээд тэрийн хөөцөлтөд тэр гуравтаа дээд курсын одоо дотроо энэ чинь орчуулга яруу найрыг өргөлдсөн гэдэг байна. Орчуулгын тэр группт нь оруулаа, семинарын өдрөд гэдгээр нь зөвшөөрөөд ингээд эрдмийн ажлаа бичгийн хажуугаар бас өөрийнхөө нутаг нэгтнүүдэд эчил ном цаах, Оросын уран зохиолыг яаж орчуулах те.
энэ талын бас нэг мэдлэг бас олж чадчих юм гээд олгосон гэж бодож байна. За тэгээ байж итэл хажуугаар нь Инг Сарул гэдэг охин өдрийн ангид 25 жилийн дараа энэ жил явлаа. Одоо оюутныхаа байранд орсон, хичээлдээ явд эхэлсэн бас энэ баяртай үйл явдал болсон. А тэгээ дараа дараагийн жилүүдэд олон залуучууд дээд курсд явах саналаа хэлж байна. Өдрийн ангид явъя гэж одооноос бэлдэж байгаа хүүхдүүдийн сураг одоо чигтэлсэж байна. Энэ бол их сайхан гэгээтэй мэдээ гэж бас бодож байна. Яг энэ чиглэлээр сурсан хүмүүс нь төгсөөд тэгээ Монголдоо ирээд бас доктор сурчлалтаа ажилласаа бид хэдийн өнгөрсөн 20 гаруй жилд үндэл орхигдуулсан салбарчийн шүүмж судал утга зохиол штэ. Дараагийн асуулт манайхан Москвад сурна, ялангуяа энэ PhD-гээр сурна, доктор сурна гэхээр зардал их өндөртэй, амьдралын өртөг өндөр. Москва ямар үлээ те сурах, суралцах боломж хязгаарлагдмал, насны хязгаар гээд маш олон тийм шалтгаан шалтгааныг хэлээд байдаг л та. Та яг энэ замаар яваад ирлээ шүү дээ. Ер нь боломжууд хэр нээлттэй байдаг юм. За энэ дээр хоёр талаас нь авч үзэж болно. Нэгдүгээр ганцаараа явж сурах нэг боломж байна. Залуучууд очиод оюутны байрандаа ороод баг зардлаар ингээд сураад өдрийн ангид сурж болж байна. Эсвэл ичнээгэр ирж очиод ингээд судалгааныхаа ажлыг хийгээд багштайгаа одоо цахим хаягаар онлайн харьцаал ингээд бүх юм апчээд өгөж аваад ингээд бас болно. Тэгтэл эн чинь ирж очих нь гэдэг чинь ямар зайтай вэ лээ. Дархан орохтой адилхан биш тийм ээ. Тэгэхээр зардал бол гарна. Яг суугаад өдөр тутам жишээл би ингээд өдрийн ангид сурлаа 3 жил багш судлаач их нээлж нь боллоо. Хажуугаар нь эрдмийнхээ ажлыг хийгээд багшлаад ингээд явахад өөр хүмүүстээ бас бодсон юм байна. Гэр бүлэрээ байсан мэдээж байр өслөд амаргүй байсан л та. Нуух юу ах ваа гэхдээ хүүхдүүддээ би хөрөнгө оруулалт хийсэн гэж бодож байна. Энд одоо Орос болсрал өнөөдөр эзэмшээд яхад бас ямар өндөр өртөгтэй вэ? Тэнд бол үнгүй шүү дээ Орос сургууль. Дунд сургууль үнгүй. Дунд сургууль үнгүй. За дээр нь төгсөөд Орос хэлтэй болцсон бол Орос дээд сургууль нь ч үнгүй. Тэгэхээр бид нар өнөөдөр би Монголд ирчээд нэг юм ажиглаж байна. Найз нартайгаа уулзж байна. Танил тал миний үеийнхэн ч дандаа хүүхдүүд нь дээд сургуульд орцсон. Орох гэж байгаа энэ жил орж ийн одоо 2 3 дахь курс зарим төгсцөө өө эмээ болсон. Тэгэхэд дандаа гадаадын өмтэй дээд сургуулиуд хүүхдээ оруулж байна. За тэгээ хүүхдүүд нь ч орё гэдэг юм шиг байна. Тэгэл одоо айгүй олон сая төгрөг яаж шармхтаа гатж байгааг ээж аваанаас одоо өрөвчлөө л да тий. Тэгтээ нөгөөтэйгүр арахгүй юм. Тий. Аа гэхдээ яг хөө зүгээр германд ч юм уу дээд сургууль өнгөө байж гэнэ гэдэг чинь. За Оросд бол бас үнгүй байж гэнэ. А Оросын боловсролыг яг уу сайн муу гэдэг янз янзар ярьж байгаа. А гэтэл өнөөдөр хүн өөрийнхөө тархины хэмжээгээр юу сурах яхийг бол ямар ч үнэтэй сургууль сурсанаар хэмжихгүй. Хэмжихгүй шүү дээ. Нэг үе бас харьцангуй одоо юу гэдгийг бүдгрээд эсэ энэ харилцаа хүмүүс хоорондын бид хэд ч уран зохиолоор л би нэг гэж жишээлбэл Оросын уран зохиолоор л Оросын ард түмнийг илүү их мэддэг байлаа шүү дээ. Тэр энэ харилцааг бас шинэ шатнд гаргахад таны эхлүүлсэн ажил бас дардан цааш улам их өргөжих болтох бай. Та хэдийн ажилд амжилт хүсье аа. За баярлалаа. За үзэгчтэй хэрвээ та яг Оросын уран зохиолтой танилцээ. Магадгүй Оросд энэ чиглэлээр суралцъя. Өөрийн гэсэн мэдлэг боловсруулаад дээшлүүлэх гэвэл 9 сарын 14-15 зохион байгуулагдах Номын ертөнц за Оросын утга зохиолын энэ өдрлөгт оролцох боломж бас нээлттэй юм байна шүү. Өнөөдөр бид нар нэвтрүүлэгтээ зочноор орчуулагчдын Эвлийн Тэргүүн Онгийн Чин Баярыг урьж нэвтрүүлэгтээ оролцууллаа. Та Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монголын мэдээ сувгаар явлаа ирлээ нэвтрүүлгийн шин дугаарыг хүлээвч үзлээ.